нэгэнтээ бид нар нийгмийн эрүүл мэндийн талаар ярьж байгаа бол энэ иргэдэд эрүүл амьдралын хэв маягт соён гэгэрүүлэх ажлыг баг наснаас нь хэрхэн хийх юм бэ? Энэ юу н сурах шиг тусах ёстой мó гэсэн асуудлыг маш чухал асуудал юм байна. Юу н энэ соён гэгэрлийн асуудал ялангуяа хүүхдүүдийн сурах хүчийн асуудал, эрүүл мэндийн асуудал төдийгүй. Юу н улс орны чухал одоо хүн эрүүл явхад, хүн эрүүл амьдрахад, хүн хөгжөхөд чиглэгдсэн олон асуудлуудыг бид нар сурах шиг тусах шаардлагатай байгаа. Манай ажлын хэсгийнхэн бол энэ ажлын хэсэг хуралдах үед энэ асуудлыг тавьсан. За бид нар боловсролын яамныхантай бас ярьсан байгаа. Тэгээ боловсролын яамныхан бол энэ дунд сургуулийн сурах бичгийг аль биесээр өөрчлөлтэй ажлыг бол эх оноос нэгдсэн журмаар хийж эхэлэх юм аа. Тэгэхээр бид нар бол энэ эрүүл мэндийн чиглэл тусгасан асуудлуудыг бас боловсруулж байгаа гэдэг хариултыг өгсөн. За тэр тустай явах хууль яах вэ? Бид нар энэ хуулиндаа яаж тусгасан бэ гэхээр хүний амьдралын зөв маягт зөв хэм маяг сурах гэдэг энэ тусгай зүйл заалтыг бол оруулж өгсөн. За эндээ бид нар энэ одоо зөв хэм маягт сурах гэд ямар байгууллага ямар үүрэг гүйцэтгэх юм бэ гэдгээл бид нар маш тодорхой оруулаад өгсөн. За яг таны хэлсэн тэр норматив хүн яаж ирүүл байх вэ гэдгийг бол тэр хариуцсан байгууллагууд нь өөрсдөө нарийн журмаа гаргаад зохицуулаад батлаа явна гэсэн ийм одоо зүйлийг бид нар бол оруулсан байгаа. Ер нь би ахин нэмж хэлэхэд сая ажлын хэсгийн дарга хэлжээн эрүүл мэндийн сайд хэлжээд энэ хуулийн маань хамгийн чухал зүйл юу вэ гэхээр ерөөсөө л өвдснийх нь араас хөөж барьж гүйч чадаад хөөж барьж чаддгүй энэ өвдснийх нь араас явдаг энэ тогтолцоог л бид нар өөрчлөё. Эрүүл мэндийн даатгалын сангаас гарч байгаа энэ мөнгийг бид нар урьдчилан сэргийлэх энэ одоо чиглэл рүү зарцуулж яа гэдгийг бид нар бодлогын хувьд буюу хууль эрхцээ хувьд нь нэгэд хуулаа батлаад өгч байгаа. За хоёрдугаар бас чухал зүйл гэвэл үүн шаардлагатай төсвийн асуудлыг хэрхэн шийдэх юм бэ? Энэ бүх асуудлыг эрүүл мэндийн даатгалын сангаас гээ даач чадах чадахгүй энэ хөвгөрсөөр явах юм уу? Нэг бол бид нар үүнийг улсын төсөвт яаж суулгах вэ гэдэг асуудлыг хууль эрхцээ хүрээнд нь маш тодорхой зааж өгсөн гэдгийг хэлэх хэрэгтэй. Нийгмийн эрүүл мэндийн асуудал бол зөвхөн энэ хуулиар биш маш олон хуулиар зохицуулагдж байгаа. Тухайлбал иргэдийн эрүүл мэнд бие биалдрыг дэмжих асуудлыг биеийн тамир спортын тухай хуулийн тусгасан. За ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсролын сонсдохгүй микрофон доох. Ерөнхий боловсролын сургууль, сургуулийн өмнөх боловсролын сургуулийн хөтөлбөрт бас яг энэ эрүүл мэндийн боловсрол олох асуудлыг тусгаж хэрэгжүүлнэ гэдээ боловсролын ерхий хууль тусгацсан учраас бид бас энэ хууль боловсруулж байгаа явцдаа нэг бүлгэ бүр авсан байгаа. Одоо энэ бусад нийгмийн салбарууд энэ одоо хуулийн төслийн 5.11-т заасан нийгмийн эрүүл мэндийн тусам жүжиглөө үзүүлэх асуудлыг улсын хөгжлийн бодлоготой төлөвлөөд явахаар болвол оруулж ирсэн юм байгаа. За мөн энэ сөрөг хүчин зүйлний нөлөөллийг судлан тогтоох асуудлын хувьд энэ өвчний хяналт сэргийлтийн асуудал хариуцсан нийгмийн эрүүл мэндийн асуудлыг үндэсний төвчөнд хариуцсан байгууллага болон нийгмийн эрүүл мэндийн төвүүд дээр нийгмийн эрүүл мэндийн лабораториуд ажиллана. Энд дээр бол байнга судалгаа шинжилгээтэй тандалтуудыг хийгээд энэ тандалтаар гарсан үр дүнгээ бид бас энэ эрүүл мэндийн үндэсний зөвлөлтөд танилцуулж энэ салбар хоорондын уялдаа холбоо хангаж шийдвэрлүүлэхээр хуульд болов тусгаж явсан байгаа. Ер нь бол энэ нийгмийн эрүүл мэндийн тосон жүйлчлэгийн тухай хууль оруулж ирж байгаа гол одоо зарчим нь бол бид энэ нийгмийн эрүүл мэндийн тосон жүйлчлэгийг одоогийн эрүүл мэндийн салбарт хэрэгжиж байгаа даатгалын сангаас чанар үр дүнд суурилсан сангуучлалтын аргаар сангуучлуулна гэхээр энэ бол бас араа болохгүй байгаа юм аа. Тийм учраас энэ хуулийн гол одоо зарчим нь нийгмийн эрүүл мэндийн тосон жүйлчлэгийг улсын төсвөөс одоо сангуучлуулдаг байх ийм одоо зарчим болоод орж ирж байгаа. Хоёр дахь асуудал нь тэр ер нь бол иргэн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх асуудал бол бид амцхан анхаарал хандуулах хэрэгтэй. Энэ нийгмийн эрүүл мэндийн тосон жүйлчлэгийн хуулийн гол одоо тэрүүл чиглэл нь иргэн эрүүл мэндийн боловсролын асуудал байна гэж үзэж байна. Бид үндсэн хуулинд иргэн хүн эрүүл мэндийн хамгаалах нь иргэний журам төрг гэсэн маш том заалттай. Энийг төрч ярьдаггүй, эрүүл мэндийн байгууллагач ярьдаггүй, эмч ярьдаггүй. Ерөөсөө иргэний эрүүл мэндийн асуудлыг эрүүл мэндийн байгууллага эмч одоо хариуцсан гэдэг олон одоо 100 жил яваад ирсэн. Энэ одоо хандлагын нэлээд одоо өөрчлөх хэрэгтэй. Хоёр дугаарт манай энэ өндөр хөгжилтэй орнуудын туршлыг харсан ч эрдэмтэд судлаачдын хийж байгаа судалгаа гэдгээр харахлаар иргэний эрүүл амьдралын зөв хэм маяг иргэний эрүүл мэндийн эрүүл байх асуудлыг чинь бараг 55% нь одоо хангадгаа гэдэг ийм судалгаа нотлогоо байдсан юм биш. Тэгэхээр бид нар бол энэ иргэнтэйгээ нэлийн одоо бас ажиллах, ялангуяа иргэний эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, тэр эрүүл амьдралын хэм маяг одоо хэвшүүлэх, тэр нь одоо ямар одоо ажил явах хэвчтэй юм. Буруу дадал зуршлаас одоо бас салах, буруу дадал зуршлаас одоо бас орохгүй байх, тэр
идэвхтэй хөдөлгөөн идэвхтэй одоо амьдрал гэж ямар одоо асуудлыг хилээд байгаа гэдэг ингээд иргэнтэй нэлээд одоо ажиллах юм асуудлууд байна. За өвчин судлах төвтэй одоо болох асуудлыг бид бол зорьж байгаа. Одоо бол манай нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвгээ төсөвт байгуулагдвал байгаа. А дээр цаана нь хөсөөт зоонуудын төв өдрөгэд бас одоо энэ чиглэлээр бас зарим нэг чиг үүргэн давхцсан халдварт өвчний нөгөө хяналт тандалт сэргийлэлт хийдэг ийм одоо чиг үүргүүд нь давхцсан байгууллагууд бол байна. Тийм учраас бид нар олон улсын хөгжлийн чиг хандлагатай уялдуулаад өвчний хяналт сэргийлэлтийн төвтэй одоо болохыг бол зорьж байгаа. Гэхдээ энэ бол шинээр байгуулаг бүтц бий болох асуудал биш. Одоогийн байгаа энэ эрүүл мэндийн үндэсний төвдөрийн тулгуурлаад энэ өвчний хяналт сэргийлтийн төвөө байгуулъя. А хүсүүт зоонод гихмит одоо байгуулгууд байгаа тэр чигүүргэн давхцаж байгаа өвчний хяналт хамтлалтын чиглэлийн одоо чигүүргийг нь энэ одоо төв рүүгээ шилжүүлэх замаар олон улсын хөгжлийн жишгт нийцсэн тэр өвчний хяналт сэргийлтийн одоо төвтөө болохыг бол зорьж байгаа. Ер нь бол 4 сарын 1-ээс одоо хэрэгжүүлье. Энэ хууль бол хэрэгжүүлэхэд нэг бэлтгэл ангаад нэг цаг одоо алдаатах юм бол гайгүй. Тэг бүтэц тогтцоотой холбоотой юмдууд орон нутгад ажиллаж байгаа эрүүл мэндийн газруудыг жоохон өөрчлөлт орно. А дээр нь тэр өвчний хяналт сэргийлтийн төв өдрө байгуулах асуудал шинээр одоо агентлаг магнитик байгуулах байхгүй. Одоо байгаа бүтцэл боловсруулах замаар ингэ аваа явчих юм. Тийм учраас бол 4-р 1-ээсээ одоо байвал зүгээр байгаа маа. Хоёр дахь асууд нь яг хууль одоо бас их хурл дээр хилцэгдэж байгаа учраас бол засгийн газар дээр сангийн хамтан яриад эрүүл мэндийн тосон жүжигчтэй холбоотой асуудлын сангуучлалтай холбоотой асуудлаар 50 орчим тэрэм төгрөг, иргэний эрүүл мэндийн боловсролын асуудлыг дэмжихтэй холбоотой 5 орчим тэрэм төгрөг гэдрэгэд ингээд сангуучлалтай холбоотой асуудлууд эх оны төсөв дээрээ боломжоор тосцъя. Тийм учраас бол би 4-р 1-ээсээ байхын зүйтэй гэсэн саналтай байна. А засгийн газар бол иргэний эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэхтэй холбоотой асуудлаар тогтоол гаргасан. За боловсролын сайд, батлан хамгаалагчийн сайд, хөдөлмөрийн гоолын сайд, спортын сайд, эрүүл мэндийн сайд нар хамтраад иргэний эрүүл мэндийн боловсролыг дэвшлүүлэх ийм одоо төлөвлөгөө баталж одоо ажиллах үүрэг өгсөн. Энэ одоо төлөвлөгөө одоо 5 сайд хамтраад баталж байгаа. Энэ төлөвлөгөөний нэг хэсэг нь яг одоо таны яриад байгаа тэр одоо нийтийн биеийн тамир хөгжүүлэхтэй энэ эрүүл амьдралын одоо идэвхтэй амьдралыг одоо бас хөвшүүлэхтэй холбоотойгоор асуудлууд бол орж байгаа. А бид нар тэр тусгай сангийн тухай өнгөрсөн батлан тэр хүрээндээ эрүүл мэндийг дэмжих сангийн одоо хөрөнгийг одоо бас нэмэгдүүлж байгаа. Тэр хүрээндээ энэ